Ерөнхий сайдаа багаар нь дэмжий. Хэрэгтэй байлгүй яг уу бас өөрсдийнхээ одоо эрүүл мэндийнхээ төлөө тэгээд бас бид нэр одоо ямар ч өвчтэй байна, тэр өвчнийхээ үлсийг сайхан таниулж эртээ дөрөвдөлтөд орсныхаа ач тус тэр нэмдэгтэй ханагдаад би одоо Увс аймгаас ирсэн. Тэгээ одоо энэ тэгээд явж байна, бас эмч мэмч зүйлээд явж байна. Эртээ дөрөвдөлтөд орчоод Тэр дэлгүүрийнхээ үр дүнд бол та ингээд энэ өөрийгөө онцлуулсан бүгдийн тий. Тэгээд бүгдийг онцлуулсан. Энийг та ер нь оюун эрдэнэ засгийн газрын хийсэн ажил гэдэг юм үү? Аа, мэдэн байдна. Та энэ ерөнхий сайд оюун эрднийг хувь хүнийхээ дэмждэг үү, дэмждэг үү? Дэмждэг. Байх ёстой хүн гэж бодож байна. Оюун эрдэнэ сайдыг ер нь их дотор хувьдаа бол дэмжиж байгаа, залуу хүний хувьд одоо 30 жил нүүрлсэн тий хулгай зэлгээ авилгатай тэмцэх байдлыг айгүй арилгаж байгаа. Тэгээ ер нь ирээдүйд ер нь зам тавих хүн гэж боддог доо. Гэхдээ хамрагдсан уу? Хамрагдсан. Зогсчихгүй гэж. Оо, өвчнийг одоо илрүүлээд сайхан эмчилгээнд оруулаад Монголчууд бас тэр болгоо бие үзүүлж харуулаа Харин. явдаг хүмүүс шүү дээ тий. Тийш. Та энийг оюун эрдэнэ засгийн газар хэрэгжүүлсэн ажил гэдэг мэдэх үү? Мэднэ. Оюун ерөнхий сайд оюун эрднийг та дэмждэг үү, дэмждэг үү? Дэмждэг ээ. Яагаад? Юм хийсэн хүн шүү дээ. Цаашдаа энэ та улс төрд байх хэрэгтэй хүн гэж хэрэггүй юм. Хэрэгтэй хүн гэж бодож байна. Сарын 20 эднэр мон юунд өгсөн шүү дээ. Сун медикал гэдэг. Эрт илрүүлэлтээр Эрт илрүүлэлтээр тий. Энэ эрт илрүүлэх хэр үр дүнтэй ажил болсон гэж бодож байна та? Их үр дүнтэй гэж бодож байгаа шүү дээ. Эрт дээр нь юм аа өөрийгөө онцлоод мэдээд авдаг тий. Монголчууд бас тэр болгон байнга бүтмийн шинжлэлд орж чаддгүй шүү дээ тий. Тий. 20 оны сонгуулиас хойш нэлээд их асуудлыг бол ерөнхий сайд шийдсэн шүү дээ. Ялангуяа сүүлийн тэр нөөвөр хаа, тийм ээ. Ард түмний ялалт. Монгол ардын нам.